A boy named Felix went on a Феликс гэдэг хүү аавтайгаа хамт зугаалгаар явжээ. Drove up into the mountains. Тэд уул руу яваад ойн хажууд сайхан газар олжээ. They made a fire in the fire pit. Тэд гал асааж And they хамтдаа roasted хөөсөн чихэр шарж идэв. together. Before it was time for bed, Унтах цаг болохоос өмнө Felix asked his dad Феликс a question. ааваасаа нэгэн асуулт асуужээ. Is Heavenly Father really there? Тэнгэрлэг эцэг үнэхээр байдаг юм уу? And why can't Бид яагаад түүнийг харж болдоггүй юм бэ гэж Феликс асуув. Felix's father answered. Судруудад гэрэл бол Тэнгэрлэг эцгийн бэлэгдэл гэж хэлдэг. Heavenly Father. Бурхны гэрэл бидэнд бүх зүйлсийн үнэнийг харуулдаг. All things. Бурхан бол хүчирхэг бас гайхамшигтай, яг л энэ гал шиг. Kind of like this fire. Гэвч Бурхан бидэнд өөрийн гэрлээ шууд бүгдийг нь үзүүлдэггүй. First, Эхлээд тэр бидэнд жижигхэн хэсгийг үзүүлдэг. at the beginning, Яг л энэ гэрэл цох шиг. kind of like this firefly. Тэгээд Бурхан түүний бидэнд өгсөн гэрлээр биднийг юу хийхийг хардаг. With the light that he gave us. Бид Бурханы гэрлийг үл ойшоон зүрхээ хааж болно. Эсвэл бид нүдээ нээж зүрхээ онгойлгон Our eyes түүний бидэнд өгсөн гэрлийг хүлээн авч болно. and receive the light that God sent to Хэрвээ бид гэрлийг хүлээж авбал If we receive the дараа нь юу light, болдгийг чи мэдэх үү? you know what happens? Бурхан бидэнд дахиад жаахан гэрэл өгдөг. A little more light. Хэрэв бид тэр гэрлийг хүлээн авбал тэр бидэнд дахиад гэрэл өгдөг. Give us more light. Хэрвээ бид тэр гэрлийг хүлээн авбал тэр бидэнд улам их гэрэл өгдөг. He will give us even more light. Хэрвээ бид Бурханыг дагаж түүний бидэнд өгсөн бүх л гэрлүүдийг хүлээж аваад байвал Receiving all of бидний сүнслэг гэрэл улам бүр тодорч, тодорсоор яг л үд дундын нарны гэрэл шиг болдог. Until it's as bright as the noonday sun. Ингэж чи And that's how Тэнгэрлэг эцэг үнэхээр байдаг эсэхийг мэдэж авна гэж аав нь хариулжээ. Бурханаас буй тэр нь гэрэл болой. Мөн гэрлийг хүлээн авдаг. Мөн Бурханд үлддэг тэр нь илүү их гэрэл хүлээн авдаг. Мөн тэрхүү гэрэл төгс өдрийг хүртэл улам улам хурц болон өсдөг. And that light grows brighter and brighter until the perfect day. Latter-day.